Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Зан гэдэг, би уламжлалтын эмчийн. Өнөөдөр та бүхэндээ биеийн бүрэлдэхүүн хэсгийн үзүүлэлтүүдийн тухай ойлголтын талаар ярьж болно. Хэрвээ та миний Facebook хуудсыг дагаж амжаагүй байгаа бол Facebook-ийн хайх хэсгээс Зан Дэмч гэд бичээд хаагаарай. Харин YouTube сувгийн манд дагаж амжаагүй байгаа бол доор гарч байгаа subscribe гэсэн улаан бичгэн дээр дараад хонхон дээр дарах юм бол та намайг шинээр мэдээлэл оруулах болгонд надтай хамт байх юм аа. Биеийн бүрэлдэхүүн хэсгүүдийг тодорхойлдог олон төрлийн аппаратууд байдаг. Тэрэн дундаас танитай аппаратыг хүмүүс нэлээд сайн мэддэг. За энэ удаад би Oco Healthcare Management гэдэг энэ газрын гаргадаг. Энэ аппаратаар биеийн бүрэлдэхүүн хэсгүүдийг үзэхэд ямар үзүүлэлтүүд гардгийг, ер нь биеийн бүрэлдэхүүн хэсгүүд хэвийн хэмжээндээ байх нь юунд ач холбогдолтой, хэвийн хэмжээ нь ямар байдгийг гэсэн энэ талаар та бүхэндээ мэдээлэх болно. За тухайн энэ аппаратаар бол биеийн бүрэлдэхүүн хэсгүүдээс юу гүйцэтгэв гэхээр биеийн жингийн индекс, өөх, булчин, усны хэмжээ, дотор өөх, яс, бацин солилцоо гэсэн эдгээр 8 үзүүлэлтийг тодорхойлдог байгаа. За хэрвээ та өөрийнхөө биеийн өндрийг мөн өөрийнхөө төрсөн он сартаагаа оруулах юм бол энэ аппарат маань өөрөө тооцоолоод тэгээд эдгээр 8 үзүүлэлтүүдийг танд гаргаж өгдөг байгаа. За биеийн жин гэдэг бол хамгийн чухал үзүүлэлт, та бүхэн маань бүгдээрээ мэдж байгаа. Ер нь хүний биеийн жин илүү байна гэдэг бол өвчин, дутуу байна гэдэг бол мөн л ялгаагүй бас өвчин байдаг. За тэгээд тухайн хүний нас, хүйс, тэгээд өндөр зэргийг оруулсан байгаа учраас энэхүү аппарат маань тооцоолоод ийм дөрвөн өнгийн ийм хэрчмийг танд гаргаж үзүүлдэг. За цэнхэр хэрчим бол хэрвээ таны биеийн жин чинь энэ цэнхэр хэсэг дээр таарах юм бол таны биеийн жин бага байна гэсэн үг. Харин ногоон дээр байх юм бол таны биеийн жин эрүүл, шар дээр байх юм бол биеийн жин өндөр, өөрөөр хэлбэл биеийн жингийн илүүдэлтэй. Харин улаан хэсэг дээр таарах юм бол та тархалттай байна гэсэн үг. За ингээд таны нөгөө өндөр жин нас хүйсийг ингээд оруулчингууд энэ маань биеийн өндөр нас хүйсийг оруулчингууд жишээ нь энэ хүний хувьд бол 45/102-оос 60.6 байх юм бол биеийн жин эрүүл гэж үзнэ. За энэ хүний хувьд 61/2 байгаа учраас бараг нэг 500 грамм орчим илүүдэлтэй байгаа учраас энэ шар дээр буюу өндөр биеийн жин илүү байна гэсэн энэ хэсэг дээр гараад ирж байна гэсэн үг. За дараа нь үздэг үзүүлэлт бол биеийн жингийн индекс байгаа. Биеийн жингийн индексийг тодорхойлохдоо биеийн жинг өндрийн квадратад хувааж үздэг. Жишээ нь таны биеийн жин 50 байлаа гэхэлэндээ 50 доотлолт нь метр 50 байх юм бол метр 50-ийнхаа квадратыг энэ биеийн жингийнхээ 50-д өндрийнхөө квадратыг хуваахаар тоо гарна. Тэгэхээр энэ тоо 18.5 хүртэл ийм бага тоо гарах юм бол таны биеийн жингийн индекс бага байна. 18.5-аас 24.9 гарах юм бол таны биеийн жингийн индекс эрүүл хэвийн байна. 25-аас 29.9 дээр байх юм бол биеийн жингийн индекс илүү байна. 30-аас дээш гарах юм бол та тархалттай гэж ингэж үздэг. За биеийн жингийн индексийн хувьд бол ерөнхийдөө биеийн жингээс хамааралтай байдаг. Биеийн жин өндөр байгаа хүмүүсийг биеийн жингийн индекс дагаад өндөр гардаг. Биеийн жин хэвийн байгаа хүмүүсийн хувьд бол биеийн жингийн индекс хэвийн хэмжээнд гардаг. Тийм учраас хэрвээ таны биеийн жин өндөр гарч явах юм бол энэ юутай холбоотой гэхээр таны биеийн жин өндөр байгаатай холбоотой. За энэ хүний хувьд бол биеийн жин 500 граммаар л илүү байсан. Тэгэхэд бол энэ дээр биеийн жингийн индекс 25.1 гарсан байна. Өөрөөр хэлбэл 24.9 гарахад л хэвийн байсан бол 0.2-оор илүү байхад ингээ өндөр гарчиж байна тийм. За дараагийн нэг үзүүлэлт нь биеийн өөхний хэмжээ байгаа. Биеийн өөхний хэмжээ бол 2 хүйсэн дээр өөр байдаг. Жишээлх юм бол 20-39 насны эмэгтэйчүүдийн хувьд биеийн өөхний хэмжээ 21%-аас 33% байх юм бол эрүүл гэж үзэх нь байна. 60-аас 79 насны эмэгтэйчүүдийн хувьд 24%-аас 36% байх юм бол өөхний хэмжээ хэвийн байна гэж үзэх нь байна. Харин эрэгтэй хүйсийн хувьд бол энэ өөхний хэмжээ 20-аас 39 насны эрэгтэйчүүдэд 7%-аас 20% байх юм бол хэвийн гэж үзэх нь байна. 60-аас 79 насны эрэгтэй хүмүүсийн хувьд бол 12%-аас 25% байх юм бол энэ өөхний хэмжээ хэвийн гэж үзнэ. За өөхний биед эзэлж байгаа энэ өөхний хэмжээ илүү байгаадах юм бол хүн бол тархалах хандлагатай байна гэж ингэж үзнэ. Тийм учраас аль болох энэ өөхний хэмжээ бас хэвийн жинтэй байх ёстой. За энэ хүний хувьд бол нөгөө аппарат мань тооцоолж үзээд 23-аас 30% бол таны хувьд эрүүл юм а гэд гаргаад ирж байна. За 30-аас илүү байх юм бол 30-аас 42 байх юм бол өөхний хэмжээ илүү.
42-оос илүү байх юм бол тарган 23% хүртэл гарах юм бол өөхний хэмжээ одоо бага байна гэж ингэж үзэх нь. За энэ хүний хувьд бол 35.1 хэдтэй гарсан байгаа. Тэгэхээр энэ бол 30-аас илүү гарчиж байгаа учраас өөхний хэмжээ илүүдэлтэй гэд ингээд гараад ирж байна. За дараагийн тодорхойлсон үзүүлэлт бол биеийн булчингийн хэмжээ байгаа. Тэгэхээр булчингийн хэмжээ мөн 2 хүнсний хувьд өөр өөр байдаг. 18-аас 35 насны эрэгтэйчүүдийн хувьд булчингийн эслэх хэмжээ 40-44% байвал хэвийн гэж үзнэ. Эмэгтэйчүүдийн хувьд 31-ээс 33%. 36-аас 55 насны эрэгтэйчүүдийн хувьд 36-аас 40% байх юм бол хэвийн, эмэгтэйчүүдийн хувьд 29-аас 31% байх юм бол хэвийн гэж үзэх нэ. За энэ хүний хувьд тооцоолж үзээд Bradman 32.9-аас 37.5 байх юм бол таних эрүүл байна гэж ингэж үзэх нь байна. За энэ хүний хувьд бол 37 гарсан учраас энэ дээр хэвийн байна гэж ингэж үзэж байна. За хэрвээ 32.9 хүртэл энэ улаан дээр байх юм бол таны булчингийн эслэх хэмжээ бага байна. Энэ одоо гүн ногоон дээр гараад ирэх юм бол энэ бол бүр өшөө илүү одоо сайн байна гэдгийг илэрхийлнэ. Тэгэхээр булчингийн хэмжээ бага байгаа тохиолдолд ер нь бол нас сайх тусам хүмүүсийн булчингийн хэмжээ булчингийн масс бол буураад ирдэг. Тэгээ булчингийн масс нь буурч байгаа байдал нь ясны бөхөд чанар мөн одоо тухайн хүний энэ булчингийн хүч, биеийн хүч, хурд гэх мэтчлэн маш олон хүчин зүйл нөлөөлөд ирдэг учраас аль болох булчингийнхаа хэмжээг хэвийн хэмжээнд нь одоо барих хэрэгтэй. Тэхийн тулд хүмүүс юу гэх гэхээр аль болох одоо өөртөө тохирсон хэмжээний дасгал хөдөлгөөнийг тодорхой давтамжтайгаар, тодорхой үргэлжлэх хугацаатайгаар тогтмол хийгээд ах юм бол энэ булчингийн хэмжээ багасахгүй хэвийн хэмжээндээ явдаг онцлогтой. За энэ хүний маань хойд 37 гэдэг маань нэлээд одоо хэвийн гэсэн энэ тал руугаа нэлээд төгс рүүгээ ингээд төгч юм тий. За тэгвэл дараагийн үзүүлэлт бол усны хэмжээ байна. Бид эзэлж байгаа усны хэмжээ бол дөнгөж төрж байгаа хүүхдэд бараг биеийн жингийн 90% нь ус байдаг гэж үздэг. За усны хэмжээ бол хүний одоо булчингийн хэмжээтэй маш хамааралтай. Бид биеийн одоо бүтцүүд дотор тэр дундаа булчинд ус хамгийн ихээр агуулгаддаг. За тэр дотроо булчинд агуулгадж байгаа усны хэмжээ бол булчингийн массын бараг 70% байдаг гэж үздэг. За эмэгтэйчүүдэд 45-аас 60% байх юм бол хэвийн, эрэгтэйчүүдийн хувьд усны эзлэх хувь нь 50-аас 65% байх юм бол эрүүл гэж үзнэ. За хэрвээ энэ улаан дээр гараад ирэх юм бол таны усны хэмжээ бага байна. Ногоон дээр таарч бол усны хэмжээ хэвэн байна. 51.5-аас илүү гүн ногоон дээр гараад ирэх юм бол таны усны одоо эзлэх хувь бүр одоо илүү сайн байна гэж ингэж ойлгох нь. За тэгэхээр Bradman тооцоолоод энэ хүний хувьд 48.1-ээс 51.5 гэдэг бол эрүүл гэдэг ингээд тодорхойлоод гаргаад ирсэн байна. За усны хэмжээ бага байна гэдэг бол тухайн хүний одоо бодисын солилцооны эрчим удаан байх, бид хордлого удаанаар хөндлөгдөх, биеийн хоргожүүлэх үйл явц удаан байх, биеийн одоо үндсэн солилцоонууд удаашрах гэх мэтчлэн маш олон талын сөрөг өр нөлөөг үзүүлдэг. Тийм учраас аль болох одоо хүмүүс маань өдөрт тохирсон хэмжээний шимнийг уух хэрэгтэй. За биеийн килограмм жим тутамд ер нь 30 мл орчим усыг одоо хэрэглэх юм бол хамгийн тохиромжтой гэж ингэж үздэг байгаа. За би бас нэг одоо юу мэдээлэлээр усны тухай бас оруулнаа гэж ингэж бодож байна. За дараагийн үзүүлэлт бол дотор өөхний хэмжээ байгаа. Тэгэхээр биеийн одоо өөх гэж түрүүн гарсан тэр бол илүү гадар өөхтэй хамааралтай үзүүлэлтийг ярьсан. Одоо бол дотор өөхний хэмжээг ярих гэж байна. Тэгэхээр дотор өөх гэдэг бол бидний хэвлийн хөндөд орж байгаа одоо илүү эцэс нойр булчирхай, тэгэл нарийн бүдүүн гиз гэх мэтчлэн бидний амьдралын одоо маш чухал эрхтнүүдийн хэвлийн хөндөд орж байгаа бүр давсаг тий. Тэгэхээр эдгээр эрхтнүүдийг хүрээлж байж байгаа энэ өөхийг бол дотор өөх гэж нэрлэдэг. За энэ дотор өөхний хэмжээ бол 1 хүртэл байвал нь бага байна. 1-ээс 9 ах юм бол хэвийн байна. 9-ээс 14 байвал нь илүү байна. 14-өөс дээш байх юм бол одоо тавлалцтай дотор өөхний хэмжээ их байна гэж ингэж авч үзнэ. За энэ дотор өөхний хэмжээг мэдэх нь юуны ач холбогдолтой юм бэ гэхээр ялангуяа одоо биеийн чин илүүдэлтэй байгаа хүмүүсийн хувьд дотор өөхний хэмжээ хэрэг хэвийн байвал буцаад хэвийн чиндээ маш хурдан ордог. Таргалаад одоо удаан хугацаагаар явсан байгаа тохиолдолд нөгөө гадар өөх маань бас аажим ингээд энэ дотор өөх рүү шилжээд
энэ үх одоо багасахгүй байх, биеийн чинь буурахгүй байх маш том хүчин зүйл болдог. Одоо дотор өхний хэмжээ хичнээн тарган чулаа гэсэн дотор өхний хэмжээ бага, гадар өхний хэмжээ их байхад хүн буцаад хэмжээнд амархан ордог бол гадар өхний хэмжээ тийм ч их биш ч гэлээ гэсэн дотор өхний хэмжээ нь бас өндөр байх юм бол энэ хүний хувьд жингээ хаях одоо буцаад хэмжээндээ орох нь бол маш удаан байдаг. За одоо ийм тэгэл одоо янз бүрийн бодисод хэрэглээд маш богино хугацаанд хурдан турцсан ч гэлээ зарим хүмүүс маань тэр хэрэгжилжсэн зүйлээ хэрэглэхээ болонгод буцаад маш хурдан таргалдаг. Энэ маань юутай холбоотой вэ гэхээр зөвхөн энэ гадар өхний хэмжээ нь багасаад энэ дотор өхний хэмжээ багасаагүй учраас буцаад одоо жингээ эргүүлээд авах гэдэг ийм хандлагатай байдаг. Тийм учраас хүн эрүүлэр одоо турыг гэх юм бол ер нь тогтмол одоо бага жингээр сард тийм ээ нэг 3 кг орчмоор хаях юм бол ерөнхийдөө одоо маш эрүүлжийн хаялт гэж үздэг. Тэгэхээр ингэж хайж байгаа үед бол энэ дотор өх бас дагаад хамт буурч идэг учраас хамгийн үр дүнтэй байдаг. За дараагийн нэг үзүүлэлт бол ясны хэмжээ байгаа. Тэгэхээр яс гэдэг бол бидний биеийн одоо бүтцийг агуулж явах энэ жишээний цэжний хүндэд байгаа энэ эрхтнүүдийг хамгаалах бидний бүх биеийг одоо тээж явах гэх мэтчлэн маш олон чухал үүргүүдийг бидний яс гүйцэтгэдэг байгаа. Тэгээд мөн одоо 2 хүйсийн хувьд бас стандарт хэвийн хэмжээ нь өөр байдаг. Жишээ нь 50 кг хүртэл жинтэй эмэгтэйчүүдийн хувьд бол ясны чин 195 кг байвал хэвийн гэж үзэх нь байна. 50-аас 75 кг жинтэй эмэгтэйчүүдийн хувьд 2.4 кг байвал эрүүл, 76-аас дээш кг жинтэй эмэгтэйчүүдийн хувьд 295-аас 295 кг байх юм бол эрүүл гэж үзэх байна. Харин эрэгтэй хүйсийн хувьд 65 хүртэл кг жинтэй эрэгтэйчүүдэд 265, 65-аас 95 кг жинтэй эрэгтэйчүүдэд 329, 95-аас дээш хилтэй эрэгтэйчүүдийн хувьд бол 369 кг байвал ясны хэмжээ хэвийн байна гэж ингэж үзнэ. За энэ хүний манд хувьд нөгөө аппарат маань тодорхойлж үзээд 2.4-өөс 3.1 байх юм бол ясны чин хэвийн байна. 3.1-ээс илүү байвал төгс буюу илүү сайн байна. Харин 2.4-өөс бага байх юм бол энэ биеийн одоо бид эзэлж байгаа ясны хэмжээ бага байна гэж ингэж үзэх нь. За хэрвээ энэ ясны хэмжээ бага байгаад байвал ямар аюултай юм бэ гэхээр одоо нөгөө ясны сэргэжил гэж өвчин тусах одоо эрсдэл бүрэн бий болж байна гэсэн үг. Энэ ясны сэргэжил одоо юунаас үүсдэг гэхээр нөгөө ясны нягтрал буураад ясан дагуулж байгаа эрдэс бодисуудын хэмжээ буураад ингэсэнтэй холбоотойгоор ерөнхийдөө энэ ясны одоо эзлэх хувь багасдаг. Тэгэхээр энэ хүний хувьд бол одоо 2.5 байна. Тэгэхээр 2.4-өөс бага болоод ирэх юм бол энэ хүний ясны хэмжээ бага руугаа ороод явчих нь байна. Тэгэхээр энэ хүн маань одоо энэ ясны жингээ хэвийн хэмжээнд хадгалахын тулд яах ёстой гэхээр тогтмол идэвхтэй дасгал хөдөлгөөнөөр хичээлэх хэрэгтэй. Тэгээд дээрээс нь кальц агуулсан бүтээгдэхүүнийг тэр дундаа одоо сүү цагаан идэ, аар цагааруул гэх мэтчлэн эдгээр зүйлсүүдээрээ өөрийнхөө кальцийг нөхөх хэрэгтэй. Харин энэ кальцийн хэмжээ бууруулдаг одоо чихэрлэг зүйлүүд, гаста ундаа мөн одоо хариг согтууруулах ундаа гэх мэтчлэн эдгээр зүйлсүүдийг хориглох хэрэгтэй. Хэрвээ энэ зүйлүүдийг хэрэглээд авах юм бол энэ ясны чин маань маш амархан буурна. Дээрээс нь дасгал хөдөлгөөн хийдэггүй хүмүүсийн ясны чинж буурдаг, мөн булчингийн чинж буурдаг учраас идэвхтэй дасгал хөдөлгөөнөөр хичээлнэ гэдэг бол биеийн энэ гол бүрэлдэхүүн эсгүүд тэр дундаа энэ дотор өх, гадар өх, булчингийн хэмжээ, ясны хэмжээ гэх мэтчлэн маш олон үзүүлэлтэнд нөлөөлдөг гэдэг та бүхэн маань бас нэг анхаарал тавихад илүүдэхгүй. За энэ аппаратаар тодорхойлж байгаа хамгийн сүүлийн үзүүлэлт бол бодисын солилцоо байгаа. Тэгэхээр бодисын солилцоог мөн аппарат маань тооцоолж үзээд 1154.5-аас 1165.5 байвал энэ хүний хувьд бодисын солилцооны эрчим хэвийн байна. Энэ 1054.5-аас бага байвал бодисын солилцооны эрчим удаан байна. Харин 1165.5-аас илүү байх юм бол бодисын солилцооны эрчим өндөр байна гэж ингэж үзэх нь. Тэгэхээр энэ маань одоо ямар ач холбогдолтой юм бэ гэхээр хүний бодисын солилцооны эрчим хэвийн байгаа үед бол үндсэн солилцоонууд хэвийн явагдана. Тухайн хүний энергийн зарцуулалт хэвийн байна гэсэн үг. Харин бага байгаа үед энэ хүнд бол бодисын солилцоо маш удаан явагдаж байна. Янз бүрийн одоо зөксөн гашуул, удаашрал, ийм зүйлүүд илүүтэй байна. Тийм учраас одоо хоол шингэхгүй байх, эсвэл нь одоо тухайн хүний хувьд тийм ээ ялангуяа одоо
илүү л жинтэй байгаа хүний хувьд бол бодис солилцооны эрчим удаан байгаа учраас жингээ хаяхгүй удах энэ одоо нөлөөлөд байна гэсэн үг. Харин бодис солилцооны эрчим өндөр байгаа нь тэр хүний хувьд бол юу бодис солилцооны эрчим өндөр байгаа энэ байдал нь одоо тухайн хүний хувьд энергийн зарцуулалт өндөр байх, амархан ядрах энэ нөхцөл байдлуудыг одоо бүрдүүлнэ гэж ингэж бүгдээрээ ойлгох нь. Тэгэхээр зарим хүмүүс ярьдаг шүү дээ, би нэг ажил хийхгүй байгаагаар нь би ядраад байна гэдэг. Тэгэхээр энэ хүний хувьд бол энэ бодис солилцооны эрчим өндөр байгаа учраас энергийн зарцуулалт их байгаад амархан ядраад байна гэж ингэж бүгдээрээ ойлгоно. За ингээд өнөөдрийн одоо танилцуулсан мэдээлэлд маань анхаарлаа хандуулсан та бүхэндээ баярлалаа. Facebook хуудсыг маань дагж амжаагүй хүмүүс маань дагаарай. YouTube хуудсыг маань дагдаг хүмүүс маань мөн одоо subscribe гэсэн энэ улаан бичгэн дээр дараад YouTube сувгийн маань дагаарай. Тэгэх юм бол та шинээр намайг мэдээлэл оруулах болгон надад хамт байх болно гэж та бүхэндээ хэлэх нь анхаарал тавьсан баярлалаа.